За сайн байцгаана уу? Юуны төрөнд өөрийгөө танилцуулах хэрэгтэй ах. Намайг Марл гэдэг. Япон хэлийг 7 дахь жилдээ судалж буй Монгол Улсын их сургуулийн Япон хэлний орчуулгын ангийн оюутан байна. За тэгэхээр энэ хүү хичээлээрээ өнөөрөө Япон хэлний цагаан толгой тэр дундаа хирагана цагаан толгой эхний хэдэн үсгүүдийг авч судалж үзэх байгаа. Япон хэл маань өөрөө 3 төрлийн үсгнээс бүрддэг. Тэр нь хирагана, катакана, канжи буюу ханз тийм ээ. Ийм 3 төрлийн үсгнээс бүрддэг байгаа. Канжи буюу ханз нь 1500 жилийн өмнө анхан улсаас Японд орж ирсэн бөгөөд цаг хугацаа явахын хэрээр тэрхүү канжиг хэлбэршүүлэх замаар хирагана болон катакана гэх энэ хоёр үсэг бий болсон байгаа. Гэдэг үсэг гэдэг чинь солонгосын одоо ашиглаж байгаа бичиг үсэг гэсэн ханзгээ илүү хэлбэршүүлэх зорилгоор гарч ирж ирсэн тийм ээ. Хангуул үсэг нь. За ийм байгаа. Нэг зүйл нь болохоор Япончууд яг өөрсдийнх нь уугуул үг хэллэг одоо өдөртмийн сайн уу юу бэ юу хийж ийн харих уу гэр ном сурах бичих юм уу те яг иймэрхүү өдөр тутмын үгсийг хирагана үсгээр бичиж тэмдэглэдэг. Харин катакана гэх үсгээр болохоор гадаадаас орж ирсэн гадны үгсийг тэмдэглэхэд ашигладаг байгаа. За жишээлбэл гадны улс орны те Монгол, Англи, Франц гадны улсын бас хүмүүсийн нэрэлж байна те Жон бас янз бүрийн ургамлын нэр ч гэдэм үү те Жон, Марл, Монголч өөр юу ч гэдэм. Тиймэрхүү гадаадаас гаралтай үгсийг катакана үсгээр бичдэг. Харин өөрсдөө уугуул үсгээ хирагана үсгээр бичдэг гэсэн үг. Тэгэхээр хирагана үсэг маань болохоор ерөөдөө илүү ингээд дугуурсан, илүү юм зөөлөн бичигддэг бол катакана үсэг маань илүү ингээд ширүүн шовх, ингээд үзүүр булан айгүй их гардаг шовх үзүүрээр гаргаж ингэж бичдэг байгаа. За тэгэхээр энэ хүү хичээл эхлэхээс өмнө Япон хэлийг анхлан суралцж байгаа бол заавал харандаагаар бичиж эхэлсэн зүгээр байдаг. 05-ын харандаа нөгөө шапинг нөгөө арс дардаг 05 харандаа ч юм уу шууд ингээ үзүүрлдэг харандаа ч гэдэм үү те. Японд бага ангийн хүмүүсийг бол дандаа шууд нөгөө үзүүрлдэг харандаагаар бол бичиж тэгээд сургад юм бэлээ. Тиймээс харандаа болон дэвтрээ бэлдээд явах нэ. Ер нь бол ханзны дэвтэр гэж бас эдэгтэй ийм дөрүүнүүд нь нийлээд дөрвөлжин нийлээд одоо нэг ингээ юм хаягаар явдаг. Тийм ханзны дэвтэртэй бас хамт давхар хөтөлж явал илүү зүгээр байгаа. За тэгэхээр өнөөдрийн яг хичээлдээ хэдлээ орцгоё. 3 төрлийн үсгнээс бүрдэнэ гэж хэлсэн шүү дээ. Энэхүү 3 төрлийн үсэг нь нэг өгүүлбэрт гуруула зэрэг орж болно гэсэн. За жишээлбэл энийг харъя л да. Тэрэ би о мимас зурагт үзэн гэх өгүүлбэр байна. За тэгэхээр хамгийн ихний шар өнгөөр будсан энэ бол катакана үсэг. Харин улаан өнгөтэй нь хирагана, хар өнгөтэй нь ханз байгаа. Тэгэхээр иймэрхүү байдлаар энэхүү 3 үсэг нь гуруулаа нэг өгүүлбэрт холилдон орох замаар ер нь бол байнга хэрэглэгддэг гэсэн үг байх нэ. Хирагана үсгийн цагаан толгой гэдлээ харцгаая л да. За тэгэхээр босоо баг нь тийм ээ. И Ü О 1 2 3 4 5 ийм 5 их шиг байна. Мөр болгоно нь К, С, Т, Ин, Х, Им, Я, Ир, В гэсэн ийм тусынх нь ийм мөр нагаа. За тэгэхээр Япон хэлний хирагана цагаан толгой маань гээгүүлэгчийн хаардаас ихшгээ аваад яг нэг ингээ хосолж явдаг байгаа. Хоршиж гээгүүлэгч бол ихшиг нь хоорондоо хоршиж ингээ нэг үеэрээ ингэж явдгаа гэсэн. За тэгэхээр хамгийн ихний мөрд болохоор дандаа хоосон шууд энэ дангаараа байгаа ихшгүүд маань орж ирж байна гэсэн. За хамгийн ихний багны мөрийг харъя л да. А, И, Ü, Э, О гэсэн ийм 5 ихшиг үсэг байх нь. За тэгэхээр дараагийн багныг харах юм бол за К гэсэн гэвэл араас А орж ирлээ. К А К буюу К. Тэгээд К И Ки К К К гэсэн иймэрхүү байдлаар явдаг байх нэ. А И Ü Э О К Ки К К К. За энэ одоо 9 төрлийн үсэг рүү оръё. С А Са. Харин С-ийн араас энэ И орж ангууд Си гэж юусэн уншдаг. Япон хэлэнд Си гэсэн үсэг юусоо байдаггүй. Үүний оронд болохоор Ши гэж уншдаг. С И гэд энэ оронд Ши олж ирнэ гэсэн. Са, Ши, Су, С У Су тийм ээ. С Э С С О Со. Са, Ши, Су, Се.
со. За дараагийн мөрлөө оронгууд тэ а та тэ и ти. Гэтэ энэ дээр мөн адил ти гэж юусоо уншдаггүй. Ти гэсэн үсэг Японд байхгүй гэсэн үг. Тэгэхээр энэ үүнийг чи гэж унших нь. Та чи тэ ү түү гэсэн үсэг мөн байхгүй. Үүнийг болохоор цүү гэж уншина. Цүү тэ э тэ хивэрэ тэ о то мөн хивэрэ. За эхнээс нь авч унших юм бол та чи цүү тэ то гэсэн байдлаар унших нэ. За дараагийнх энэ а на ни ину ну ине не ин о но гэсэн байдлаар. За дараагийнх нь хэ а тийм ээ. За ха хэ а ха хэ и ха хи хэ у. Энийг хүү гэж уншдаг. Хүү гэж юусэн уншдаг. Нэг яг фүү жоохон фүү гэж юм зөөлсөн маягаар ингэж уншдаг. Фүү гэсэн үг байна тий. Фүү ха хи хүү хэ э хэ хэ хо хо ха хи хүү хэ хо. За одоо энэ хүү гарын авлагаар хамбал за эхлээ агийн төрлийн үсэг байна те. А и ü э о. За тэгэхээр Японы зурлал нь зүүнээсээ баруун дээрээсээ доош гэсэн чиглэлтэй ер нь хамгийн ихэлж хандж исэн өсөж исэн бүгд яг тиймэрхүү байдалтай зурж эхэлдэг байгаа. Тэгэхээр анх бичиж эхэлж хаад үсгийн үсгээ зөв дараалалаар нь зурж сурах нь хамгийн чухал. Зурлагаа яг дараалалаар нь бичих нэ штэ. За тэгэхээр дараах бичлэгийг харъя. Ингээ явчих шүү дээ. 3 дахьт нь ингээд а үсэг бахнэ. А. За дараагийнх нь и үсэг нь шууд хоёр зурлагтай, шууд доошоогоо ингэж явж жоохон зогсолтой явлаа. И. Ü. Бас мөн дээрээ жижигэн цэгтэй доороо ингээ хөөрхөн бүрхийтэй тийм ээ. Ü. Э. Бас мөн цэгтэй, бас мөн хоёр зурлагтай тийм ээ. Э. О үсэг маань бас явж ин тэ. О. Баруунаас зүүн, дээрээс доош нэг зурлагаар энэ бүрхийгээ тавилаа, сүүлд нь цэгээ тавилаа. За тэгэхээр а, и, ü, э, о гэсэн юм үсгнүүд тахнэ. А, о буюу цэнхэр гэсэн үг ба. А, о, цэнхэр. Энэ нь болохоор нэр үгээр орж байгаа. Хэрвээ тэмдэг нэр болгох юм бол аои ард нь и үсэг нэмээд их юм бол цэнхэр гэсэн тэмдэг нэр болчихж байгаа. Аои гэд. Үе. Ү э үе дээр. Ие гэр. Харин игийн уртаар болгоод хоёр и ороод и э буюу ие гэх юм бол үгүй гэсэн утгаараас орж ирж болдог. Ие. За агийн төрлийн үсэг маань ингэ боллоо. За дараагийн үсэг рүү идэл орцгоё. Кагийн төрлийн үсгнүүд байгаа. Ка, ки, ку, ке, ко. Ка, ки, ку, ке, ко гэсэн эдгээр үсгнүүд байгаа тийм ээ. Кагийн зурлагын нийтлээ харъя. Эхлээд зүгнээс баруун тишээ явлаа тийм ээ. Тэгээ дээрээс доошоо ка. За дараагийн үсэг буюу ки. Ку бол ганцхан зурлагтай тийм шууд ингээд бичиж байна. За ке. Ке. Ко. 1 2 ко. Ка ки ку ке ко. За эдгээр кагийн төрлийн үсгнүүд ашиглаж хэдлээ үг бичих юм бол како буюу өнгөрсөн цаг болж байгаа тийм како. Каку гэх юм бол бичих гэсэн үг. Каку. Кику сонсох. Ийм үгнүүд байгаа тийм ээ. Сагийн төрлийн үсгнүүд байгаа тийм ээ. Са си су се со. Са си су се со. Са гэдэг үсгийн зурлага байна. 1 2 3. Ши мөн адил нэг зурлагтай шууд. Ши. С 1 2 с. Се. Со.
гэсэн эдгээр үсгнүүд байна. За шинэ үгээ харах юм бол каса шүхэр, сүйка, сүйка, тарвас, асе хөлс, та чи цэ тэ то, та гэсэн үсгний зурлагын нийтлэл харъя. Чи хоёр зурлагтай үсэг байна. Ц тэ то гэсэн ийм үсгнүүд байна. Та чи цэ тэ то дагаа хэлээрээ цки буюу сар, сар, тэ гар, тэ гэдэг маань дангаараа гар гэсэн утгатай хань тийм ээ. Тэ гар, тако буюу 8 альч. Нагийн төрлийн үсгнүүд рүү хэтлээ орё. Нани нүнэ но. За эхний үсэг буюу на. За ни үсгний зурлагыг харъя. Ни. Нү. Не. Но. Нийтдээ нани нүнэ но. Неко гэдэг нь муур гэсэн үг. Неко муур. Нас хаш ногоо ийм нийл ягаан өнгөтэй тийм хүнсний ногоо дээ шүү дээ тийм ээ. Нас хаш ногоо. Ину нохой. Хагийн төрлийн үсгнүүд байна. Ха хи хү хэ хо. Ха. Хи. Хү. Хэ. Хо үсгэн дээр нэг анхаарах зүйл маань тэр хоёр зураас агаад тэр зурааснаас дээш юусоо гаргаж болохгүй. Дандаа зурааснаас доошоо байна шүү. Тэрийг сайн анхаараарай. За ингээд ха хи хү хэ хо. Хоши буюу од. Хана буюу цэцэг. Хана гэхээр бас хамар гэсэн утгатай байж болдог заяа. Хана гэхээр хамарч ээж болно, цэцэгч ээж болно. Үүнийг юугаар нь ялгах юм бэ гэхээр ханзан шал өрөөдөг. Ханзаар нь ялгадаг ба гэсэн үг. Хана гэдэг нь цэцэг мөн хамар гэсэн утгаар орж иж болно. Хана. Хүнэ. Энд дээр хүнэ гэж үр сонсож байгаад хүнэ буюу хөлөг онгоц. За тэгэхээр өнөөдрийн хичээлдэр А-гийн төрлийн үсгнээс Х-гийн төрлийн үсэг хүртэлх үсгнүүдийг болон түүнтэй холбоотой шинэ үсгийг бөндөө хамтацлаа. Өнөөдрийн гэрийн даалгавар дээр болохоор саяны Х-гийн төрлийн үсэг хүртэлх үзсэн бүх үсгээ нэг үсгийг дор хаяж 3 мөр бичиж гараа ингэж гой зөвшөөрөх хэрэгтэй. Яг үсгнийх нь тэрхүү яг дарааллаар нь тийм ээ. Гой дарааллаар нь эхнээс нь яг гой зөв цэвэрхэн бичиж гой гартаа ингэ тасах хэрэгтэй гэ харандаагаар мөн өнөөдөр үзсэн бүх шинэ үгээ бүгдийг янзын гой цээжлээд дагаж хэлээд ингээд амандаа ингээс гой зөвшөөрлээд үзээрэй гэж хэлмээр байна. Харин энэ удаа хичээл дээр ашиглах гарын авлага болон бусад
гэрийн даалгаврын материал номнуудыг болохоор яг төлбөр баталгаажсны дараа шууд мэйлэр бүх хүмүүс рүү явуулах байгаа. За тиймээс анхны хичээл нь таалагдсан гэж найдаж байна. Баярлалаа.